За өнөөдөр галаад 5 дугаар бүлийг ирээд амжуулаад эзний нэгүслийн үгийг хамт сонсгийг үзэж байна. Галаад 5 дугаар бүлийг нь амьдралд хэрхэн хэрэгжүүлэх вэ талаараа бичсэн бүлэг юм аа. Эрч Паул маань юрийн цахиагаар дамжуулаад төрүүлээд итгэлийн зарчмын тухай, диалог талаараа цэммэдэний тухай тайлбарсан байгаа. Дараа үүнийг амьдралд хэрхэн хэрэгжүүлэх вэ талаар тайлбарж байгаа. Өнөөдөр 5 дугаар бүлэг маань хэдэн хэсгээр хувааж болно? Миний хувьд 1-15 хүртэл хэрэгжилт байгаа эрх чөлөө тухай Эрч Паул дахин хэлсэн байгаа. Дараа 16-26 хүртэл дуустал махан биеийн амьдрал буюу сүнсний амьдралын тухай ярьж байгаа. За тэгхийн бол энийг арай наривчлан хамт сурахыг хүсэж байна. Эрч Паул маань итгэгчдийн хувьд эрх чөлөө байгаа гэж хэлсэн. Нэгдүгээр ишлүүдээ Христ биднийг эрэг чөлөөтэй болгохын тулд чөлөөлсөн юм аа. Иймд бад жогс дахиж бойдлуулын булганд бүр орох түн гэж хэлсэн байна. Эзэн Есүс Христ загамайгаар дамжуулаад бидэнд эрэг чөлөө өгсөн учраас дахин хуйлгэсэн бойдлуулын булганд орж болохгүй гэж хэлж байгаа. Дахин хэлбэл хэрвээ та нар хөвж хүндэх юсрэлтийг хүлээн авах бол Христ та нарт ямар ч тус болохгүй гэж ирсэн байна. Хөвж хүндүүлд энэ юсрлыг зөвшөөрөх юм бол та нар дагаад хийх юм бол Есүс Христ загамаа дээрээ дими үгсэн юм аа гэд тайлбарж байгаа. Ягаад Эрч Паул маань энэ хуулийн бойдлуулалтын буулганд бүр ор гэж хэлсэн болов? Ягаад хөвж хүндүүлд бүр хий гэж хэлж байгаа болов? Итгэгчдийн хувьд хуулийг сахих нь буруу байгаа мó? Эсвэл хөвж хүндүүлд хийх нь буруу байгаа мó? Ягаад Эрч Паул маань болохгүй гэд хатуу ярьж байгаа болов. Эрч Паулийн тал дээр маш хатуу ярьж байгаа шалтгаан байгаа. Тэр нь юу гэхээр хөвж хүндүүлд нь зөв буруу юу гэсэн асуулт биш юм. Тунгаан үеийн өөр амьсгалтай холбоотой бид мэдэх хэрэгтэй юм. Тунгаан үед итгэгч болсон, Есүст итгэсэн, арийн сүнсийг авсан гэхдээ зарим хүмүүс маань хөвж хүндүүл хийх ёстой. Энийг хийхгүй юм бол та нар аврагдаж чадахгүй гэж заасан учраас юм. Тийм болохоор Эрч Паул багш маань энэ талаараа маш хатуу ярьж байгаа. Хөвж хөндөх юсрэл гэсэн энэ жижигэн зүйл маань Есүс Христ бидэнд зааж өгсөн, илчилсэн сайн мэдэг буруугаар ойлгуулдаг байсан учраас юм аа. Есүс Христ загамайгаар дамжуудаа илчилсэн сайн мэдэг бүлээн болгосон учраас юм аа. Хуйлыг заавал сахих ёстой. Тэгхийн бол аврагдана гэсэн энэ зүйл маань сайн мэдэний талаараа буруу ойлголтыг өгдөг байсан бөгөөд хүмүүст айдасыг төрүүлээ махан биеийн хүч чадлаараа аврагдаж чадна. Эсвэл би сэнийг үйлдэсэн болохоро бурханаасаа шагралыг авч болно. Бурхан надад нөхөн төлж өгч болно. Би сэнийг үйлдэсэн болохоро хуйлыг дагаад эмдэрсэн болохоор хүлийн зөвшөөрөгдөх болно. Хүмүүс намайг алдаршуулах болно. Намайг хүндлэх болно гэсэн буруу замыг зааж байсан учраас юм а. Муу нөлөө үзүүлдэг байсан учраас юм. Тийм болохоор жижигэн зүйлдэрээ энийг хүлээн зөвшөөрөх юм бол ийм зүйл маань арай том болоо бүх итгэгчид бурханы нэгүслээсээ хөлдөөд явах боломжтой байсан болохоор Элж Паул багш маань энэ талаараа маш хатуу ярьж байна. Тийм болохоор хуйлыг саясаар бид аврагдаж болно гэсэн энэ буруу сайн мэдэг хасуу тишээ хаях хэрэгтэй. Өгд үүнийг хүлээн зөвшөөрч болохгүй. Есүс Христ загамайн дээр хийсэн тэр гаямшигтээ зүйл маань биднийг 100% аварсан бөгөөд 100% биднийг чөлөөлсөн юм аа хэмээн ярьж байгаа юм. Тэгээ бид нараа энэ үгээр дамжуулаад өөрийн итгэлийг шалгаж үзэх хэрэгтэй гэж бодож байна. Та өнөөдөр Юнас болоод баяр хөөрт байгаа юм бэ? Есүс таны төлөө загамайн дээр хийсэн гаямшигтээ зүйлээсээ болоод үүнд итгэсэн нэрээ та эрэх чөлөөлд байгаа мөн баяр хөөрт байгаа мөн? Эсвэл та ямар нэгэн сайн зүйл хийсэн болохоор эзний төлөө сайн үйлчсэн болохоор таны дотроос таны хүч чадлаараа ямар нэгэн зүйлийг гүйцэтгэсэн болохоор бахарцаагаа мөн? Үүний талаараа бид сайн тунгаан бодох хэрэгтэй гэж санагдаж. Мэдээж бид эзэнтэй сайн үйлчлэх хэрэгтэй. Эзний төлөө бид сайн амьдрах хэрэгтэй. Гэхдээ бидний хүч чадлаараа хийсэн ямар нэгэн зүйл надад ямар нэгэн баяр хөөрийг ямар нэгэн шагналыг авчирч чадахгүй гэдгийг бид зөвшөөрөх хэрэгтэй. Ерөөдөө Есүс Христ миний төлөө хийсэн зүйл маань бидний 80 дахь зүйл болох хэрэгтэй.
Бидний баяр хөөрийн үндэс болох хэрэгтэй. Бидний баарлах зүйлийн үндэс болох хэрэгтэй. Эрч Паул багшийн маань 5-6 дугаар ишлэл дээрээ Сэм Мэрийн тухай дахин ярьж байна. 5 дугаар ишлэл дээр ингэж хэлж байна. Учир нь бид сүнсээр дамжуулаад итгэлээр чөвд байралтын найд барыг хүлээж байна. Арим сүнсээр дамжуулаад итгэлээр чөв байдалд бид хүрэх болно. Мөн чөв байралтын найд барыг хүлээж байна. Юугаар? Арийн сүнсний тусламжаар мөн итгэлээр Бурхан надад тусладаг итгэлийг төрүүлдэг арийн сүнсээр дамжуулаад ийм зүйлээр дамжуулаад зөв байралтын найд барыг бид хүлээж байна. Элч Паул маань зөв байралтын найд барын тухай хэлдэг. Хин зөв байгаа билээ? Бурхан ил зөв байгаа. Бидний дотор зөв байралтын найд бар байгаа болов уугүй шүү дээ. Бид бүгдээ суул дорой гэмтэй болохоор бидний дотроос бидний ямар нэгэн үйлсээсээ зөв байралтын найд бар өгт гаргаж чадахгүй юм. Зөвхөн Бурханаас зөв байралтын найд бар бий болох. Бурхан маань зөв Бурхан. Шударга үнэн Бурхан шүү дээ. Тэр Бурхан маань бидэнд хуйлыг өгсөн. Харин хуйлыг сайддаг хүмүүс маань суул дорой болохоор энэ хуйлыг 100% сайж чадахгүй. Хуйлаар дамжуулаад Бурханы зөв байралыг илэрхийлж чадахгүй байгаа хгүй. Тийм болохоор Бурхан өөрийн хайраараа нэгүслэрээ биднийг аварсан юм. Тэгэх юм бол Бурханы нэгүсэл хайр дотор Бурханы зөв шударга зүйл маань алага болсон уу? Үгүй болсон уу? Үгүй юм аа. Бид үнгүй аврагдсан харнэ. Үнэндээ үнгүй биш юм. Хин энэ мөнгийг төрсөн гэж Есүс Христ тэр үнэтэй мөнгийг төрсөн шүү дээ. Өөрийн эмийн цусны мөнгийг төрсөн байгаа хгүй юу? Үнэндээ үнгүй биш юм. Тийм учраас цаг маань хайр маань Бурханы хайр буюу Бурханы шударга үнэнийг энэ хоёр шаардлагыг билүүлсэн гайхамшигт зүйл болж байгаа хгүй юу? Цөпхөн байхгүй гэж хэлсэн. Нэг ч байхгүй гэж хэлсэн шүү дээ. Хуйл дотор байх юм бол хуйлын нүдэрийн хардаг. Тэгээд сүүмжилдэг, буруутгадаг. Чөвд хүн нэг ч алга байгаа юм чинь. Тийм болохоор Бурханы чөв байралтын өмнө бүх хүмүүс өөхөх ёстой. Өхөн. Тийм учраас ямар нэгэн чөв байралтын найд бар байхгүй. Гэхдээ Бурханы гаямшигтээ шударга, үнэн ба хайр дотор чөв байралтын найд бар бий болох холно. Тийм болохоор Элч Паул маань аргийн сүнсээр дамжуулаад итгэлээр чөв байралтын найд барыг хүлээж байна гэж хэлсэн. Бурхан ил чөв, Бурхан Есүс дахин ирэх болно. Бурханы хаанчлалт, зөв байралтын хаанчлалт бий болох болно. Бурхан өөрийн зөв байдлаараа энэ газрыг шинчлэх болно. Тийм учраас бид Есүс Христ дотор ариун сүнс дотор тунгатгүй бий болох зөв байралтын найд барыг хүлээж байна гэж хэлсэн. 6 дугаар ишлэл дээр ингэж хэлсэн байгаа. Христ Есүс дотор зөв хөвж хүндүүлэх ба хөвж хүндүүлэхгүй нь айл айлын ямар ч ашиг тусгүй. Харин хайраараа дамжуулаад ажиллах буй итгэлийн цухал юм а гэж хэлсэн. Үргэлжлүүлэн 7-9 хүртэл Элч Паул маань ядгаач байна. Тийм болохоор хайр дэ Галаат цугралааны хүмүүсээ таны дотор байгаа чуулган дотор байгаа хөрөнгийг зайлуулаарай. Итгэлээс ирж байгаа зүйл биш ээ. Үйлсээрээ би аврагдч чадна гэж хэлж байгаа тэр хөрөнгийг зайлуулах хэрэгтэй. Та нар итгэлээрээ үнэнд дуулгартай сайн тагаад ирсэн байгаа. Гүйж явсан байгаа. Гэхдээ одоо хин саад хийж байгаа юм бэ? Хуйл төвтэй хүмүүс шүү дээ. Хуйлыг дагадаг хүмүүс шүү дээ. Тэдний үгс нь Бурханы үг биш юм аа гэж хэлдэг. Жичгэн хөрөнгийг зайлуулах гэтэн. Чуулаан дотор байгаа жичгэн хөрөнгө маань чуулааныг нурах болно. Тийм учраас болгоомжтой бай хэмээн Элч Паул багш маань хэлж байна. Сүнсний уудрагч болсон хүмүүсийн хувьд ийм мэдрэмж хэрэгтэй. Манай чуулаан дотор одоо ийм зүйл маань хөрөнгө болж байна. Энийг зайлуулах хэрэгтэй. Сүнсний лагатара сайн ашиглаад морийн сүнс ямар нэгэн хөрөнгөөр дамжуул ажиллаж байг сайн ялгаварлаж чадах хэрэгтэй. Ажиглаж чадах хэрэгтэй. Тэрийг Элч Паул шиг тэрийг та нараас гаргаарай хэмээн ирж өгж чадах хэрэгтэй юм. Үргэлжлүүлээд 10-аас 12 хүртэл Галаат цуглааны хүмүүс рүү хандсан Элч Паулын сэтгэлийг, хандлагыг бид сурч байна. Элч Паул маань би та нарт итгэж байна. Та нар зөв байх учир та нарт итгэж байгаа биш ээ. Би Есүс дотор би та нарт итгэж байна. Есүс эзэн та нарыг хамгаалах болно гэж хэлдэг. Та нарыг өөр юуг бодохгүй гэдэгт би эзэн дотор та нарт итгэж байна.
Би дагалдагчдыг дасгалж уулахдаа түүнд итгэх хэрэгтэй. Сул дээр хүмүүст итгэж чадахгүй шүү дээ. Миний өвөнд орохгүй. Эсвэл сул байга болохоор мартдаг. Харин Есүс дотор тэдэнд итгэж чадах хэрэгтэй юм. Тэдний эзэн маань Есүс учраас шүү дээ. Тийм ээ. Би ч гэсэн нэгэн цаг сул байсан. Харин намайг дасгалж уулсан хүмүүс маань Элч Паул шиг эзэн дотор надад итгэсэн байна. Намаа хайрсан. Миний төлөө залбирсан шүү дээ. Тусалсан шүү дээ. Тэгээ миний итгэл маань ингээд баттай болж чаддаг. Чамроо би дагалдагчдыг дасгалж уулахдаа Элч Паулын зүрх сэтгэлдээ байцгаая. Би эзэн дотор та нарт итгэж байна гэсэн сэтгэлээрээ дагалдагчдыг босгох болтугай. Тэдэнд туслах болтугай. Дэмжлэг үзүүлэх болтугай. Үргэлжлүүлэн хэлж байгаа. Та нарыг үймүүлэгч хэн боловч шийтгэлээ хүртэх болно. Энэ үгийг сонсох юм бол үнээр Элч Паул тэднийг хайрсныг бид сурах болно. Та нар миний хайртай гэр бүл юм аа. Миний хайртай хүүхэд юм аа. Хайртай хүмүүс юм аа. Тийм болохоор та нарыг үймүүлэгч хэн боловч шийтгэлээ хүртэх болно. Халаалд чуулганы хүмүүсийг маш чухалчлан хандцаг байхгүй. Элч Паул багш маань мөн хэлдэг. Хөвж хөндөх юсрлын тухай хэлдэг. Хөвж хөндөх юсрал маань загмайг хобид бүрдүүлэх чулуу юм а гэж хэлсэн байна. Тийм болохоор жижигэн зүйл бэ энийг зайлуулгадуу гэж хэлцэг. 13-аас 15 хүртэл Элч Паул маань итгэлийн тухай хэлдэг. Хайр дотор ажилтдаг итгэлийн тухай хэлдэг. Та нар эргэж хүлээ төлөө дуудагдсан. Есүс та нарыг эргэж хүлээтэй болгохын тулд загмайн дээрээ нас барж та нарыг чөлөөлсөн. За эргэж хүлээ таны дээр байгаа. Гэхдээ та нар ураараа имжиж болохгүй. Та нар чөлөөлтэй болсон харин ээ махан биеийн шунаалын дагуу дураараа бийж болохгүй. Хайраараа биеинд үйлчлж, биеинд тусалж, биеинд зарж мэд үйлчлэх түн гэж хэлсэн байна. Хууль маань хорсыг өөрийгөө хайрж байгаа шигэ хайрлах түн гэсэн үг биэлсэн гэж хэлдэг. Уг нь Есүс хэлсэн үг шүү дээ. Нэг хүн ирээд Есүсээ олон хууль байна. Тэдний хууль дундаас хамгийн чухал хууль нь юу вэ гэд асуусан үед Есүс хариулсан шүү дээ. Бурханыг хайрлах түн бүх зүрхээрээ мөн хөршийг өөрийгөө хайрж байгаа шигэ хайрлах түн гэж хэлсэн. Энэ нь хуулийн уян ухаан байгаахгүй. Хуулийн гол зарчлаг байгаахгүй. Тийм учраас хайртай хүмүүсээ та нар хуулийн гол зарчлагийг та нар мэдэх хэрэгтэй. Хуулийн уян ухааны сэтгэлийг та нар мэдэх хэрэгтэй. Энэ нь Есүс Христийн уян ухаан буюу сэтгэл юм. Хайр шүү дээ. Хайраараа эмдэрх хэрэгтэй. Бурханыг хайрлах түн хөршийг өөрийгөө хайрж байгаа шигэ хайрлах түн. Хайр дотор Бурханы зөв байралтыг биелүүлэх хотно. Хайр дотор биеинд зарж мэд үйлчлэх түн гэж хэлсэн. Хайраараа биеинд зарж мэд үйлчлэх нь үнэндээ амар биш. Гэхдээ энэ нь бид нар хийх хэрэгтэй зүйл шүү дээ. Би чадахгүй харин Ариун сүнсний тусламжаараа бид хийж чадна хэмээн би итгэдэг. 16-аас 26 хүртэл хэлсэнчлэн махан биеийн эмдрэл буюу сүнсний эмдрэлийн тухай гэж Паул ярьж байгаа. Энэ нь бидний эмдрэл дотор байгаа бодит зүйл буюу сүнсний дайн шүү дээ. Бидний эмдрэл дотор махан биеийн хүслийг дагаад явах уу эсвэл ариун сүнсний хүслийг дагаад явах уу гэсэн энэ чөрчилтэн, энэ марган, энэ дайн байнга байгаа шүү дээ. Бидний махан биеийн яг үндсэн мөн чанар маань өөрийн дураараа хийхийг хүсдэг. Миний дотор ямар нэгэн хүч байгаа, өөрийн хүчлийг биелүүлэх шунаал гэсэн хүч байгаа. Гэхдээ харин сүнс ирээд Бурханы мөн чанарыг бидэнд асгаж өгдөг. Тийм болохоор бид нар бүгд нёгийг сонгох хэрэгтэй. Махан биеийн үндсэн мөн чанарыг дагаад явах уу эсвэл Бурхан харин сүнсээр намжуулан бидэнд өгсөн Бурханы мөн чанарыг дагаад явах уу? Махан биеийн мөн чанар маань харин сүнсний эсрэг гэж хэлсэн байна. Харин сүнс маань мөн махан биеийн мөн чанарын эсрэг гэж хэлсэн шүү дээ. Хоёрыг зэрэг эзэмшиж болохгүй гэсэн үг. Нёгийг эзэмших хэрэгтэй, нёгийг хүлийн зөвшөөр хэрэгтэй, нёгийг зуурах хэрэгтэй. Хэрвээ би махан биеийн шунаалын дагуу чийрүүлээд явж байгаа юм шиг санагдах юм бол бид яах хэрэгтэй вэ? Аргийн сүнсээр уудруулахыг хүсэж байгаа харин махан биеийн ямар нэгэн шунаал маань намайг яг чийрээд аваад явж байгаа юм шиг. Тэгээ би чийрүүлээд аваад явж байгаа юм шиг санагдах юм бол бид яах хэрэгтэй вэ? Тэр даруй жогсох хэрэг, холдох хэрэгтэй. Холдоод өөрийгөө ажиглах хэрэгтэй. Би юу хийж байгаа юм бол хэмээн өөрийгөө ажиглах хэрэгтэй. Бурханы дуу хоолойг сонсох хэрэгтэй. Гэмнүгэл үйлдэсэн тэр газараас холдоод чип чимөөгийн газар руу яваад
Бурхантай ярилцах хэрэгтэй гэсэн үг. Амар дайваныг олохын тулд хийцэх хэрэгтэй гэсэн үг. Арийн сүнс мань амар дайван дотор ажилтдаг эжен шүү дээ. Хэрвээ би уурсан тойр дээр тэр уур хилэнгээсээ гаргахын тулд хийцэх хэрэгтэй. Амар дайваныг хурдан олохын тулд хийцэх хэрэгтэй гэсэн үг. Тийм учраас хин нэгэндээ маргаж байсан уу, уурж байсан уу, эсвэл ямар нэгэн гэмдэгэл үлдэж байсан уу, тэр газраас хөлдөх хэрэгтэй. Зогсож хөлдөх хэрэгтэй гэсэн үг. Цэв цэмээгүй газарт очоод эсвэл парк руу яваад зугаална. Эзэн бурхантай ярилцах хэрэгтэй гэж юм аа. 19-оос 23 хүртэл та нар сэн ажиглах хэрэгтэй. Сэн ялгаварлах хэрэгтэй. Арийн сүнсний үр жимс гэж байгаа. Морийн сүнсний үр жимс гэж байна гэд хэлдэг. 19-оос 21 хүртэл махан биеийн ажил ийм байна гэж хэлдэг. Завхаарлал, бузар байдал, татсангүй байдал. Энэ нь завхаартай холбоотой шүү дээ. Энэ нь махан биеийн ажил юм аа. Махан биеийн хүсэл юм аа гэж хэлдэг. Шүтэн шүдэх, ит шид. Энэ нь шүтэн шүдэх зүйл тэ атлаа. Бурхантай харилцах харилцааны асуудалтай холбоотой гэсэн үг. Дараа дайск нь хол марган хардалт өөр хилэн өрсөлдөн хагарал тэрс үчирэл санаа. Ийм зүйл маань хамт олон дотор амьдрахдаа саад болж байгаа зүйл шүү дээ. Хамт олон дотор чуулганд дотор бие биенийг хайрлан гэр бүл дотор бие биенийг хайрлан амьдрах гэдэг хүмүүстэй чөв харилцаа тий сайхан харилцаа тий амьдрах хэрэгтэй арины ийм зүйл маань хагаралтыг авчирдаг. Харилцааг эвдэрдэг. Дараа атарх, атархал, архитал, утаг учиргүй нараг их чингих зүйл. Ийм зүйл маань өөртөө холбоотой юм. Өөрийгөө чөв босгон байгуулж чаддаггүй болгодог. Өөрийгөө улам суул дорой болгодог. Өөрийгөө улам хараал дотор байлгадаг гэж юу шүү дээ. Тийм болохоор ийм зүйлээсээ бид холдох хэрэгтэй. Энийг зүсэт өгтлөд хаях хэрэгтэй. Ийм бүх зүйл манд махан биен хүсэл шунаал гэд хэлсэн байна. Ийм ажлыг хийдэг хүмүүс манд бурханы хаанчлалыг өв болгон авч чадахгүй гэж хэлсэн. Маш аюултай үг шүү дээ. Тиймэл юу гэсэн үг энэ зүйлийг хийсэн хүмүүс манд бурханы хаанчлал руу орч чадахгүй гэсэн үггүй шүү дээ. Энэ ишрэл дээр ээлж баал маань юу гэж хэлсэн бэ гэхээр ийм зүйлийг та нар үргэлжлүүлээ дахин дахин давтх юм бол махан биеийн хүсэл дотор байнга амьдрах юм бол үргэлжлүүлэн тасрахгүйгээр ийм юмтэй байх юм бол бурханы хаанчлалыг өвлөн авч чадахгүй гэж хэлж байгаа хэрэг. Тийм болохоор ийм зүйл миний амьдрал дээр үргэлжлүүлэн байхгүй энэ бол шууд хаях хэрэгтэй. Гэмших хэрэгтэй. Би гэрэл дотор явахын тулд хичээх хэрэгтэй шүү дээ. Хайртай хүмүүсээ та чи хүсэхгүй харинэ байнга ийм зүйл дунд байгаа юм шиг. Ийм муу нэгний хүч чадал намайг татаад намайг уяадаад яг унагах юм шиг санагдах юм бол та нар таслах хэрэгтэй. Ийм гэмдэгл дотор үргэлжлүүлэн унаад байж болохгүй шүү дээ. Гэмшиж бад шогсох хэрэгтэй. Галаад 22-23 дээрээ хэлдэг. Арийн сүнсний үр жимс нь хайр, баяр баясгалан, амар дэвэн, тэмсэр, энерэл, сайхан сэтгэл, итгэлтэй байдал, дулгын зан, өөрийгөө сахирх байдал. Итгээр нь эсрэг хуйл гэж байдаггүй гэж хэлсэн. Энэ арийн сүнсний үр жимс маань бурхантай чөв харилцаатай болгодог. Хүмүүстэй чөв харилцаатай болгодог. Дотор байгаа өөртөө чөв харилцаа байгуулдаг юм. Хайртай хүмүүсээ та өөрийгөө сайн ажиглах бол тухай. Таны дотор үнэрээ арийн сүнсний үр жимс ил байх бол тухай. Махан биеийн шунал бүгдийг хаях бол тухай. 24-оос 26 хамгийн сүүл Христ Есүсийн хүмүүс гэж химбэ гэж хэлдэг. Махан биеийн шуналыг загамайн дээр хатсан хүн ил Есүс Христийн хүмүүс юм а гэж хэлдэг. Махан биеийн шуналыг загамайн дээр хатах энэ Есүс Христ загамайн дээр чөөвлөгдсөн зүйлтэй адилхан гэж хэлдэг. Өөрийн махан биеийн шуналыг загамайн дээр хатах нь амар биш байна. Есүс загамайн дээр зөвлөн амссан шигээ яг тийм хэмжээний зөвлөн бид махан биеийн шуналыг загамайн дээр хатахдаа амсах болно гэсэн үг. Бидний амьдралын хамгийн том зэрлэгийн нэг нь өөрийн махан биеийн шуналыг загамайн дээр хатах зүйл юм. Төвлөх зүйл шүү дээ. Махан биеийн шунал маань хөп хөөсөн алдарыг гоёх зүйл гэж ирсэн байна. Махан биеийн шунал маань бие биенийг уурлуулдаг гэж ирсэн. Бие биенээсээ атархдаг. Энийг ерөөсө хүсэмжилж болохгүй шүү дээ. Хайртай хүмүүсээ энэ сүнсний дайн дээрээ таны сэтгэл дотор байгаа энэ дайн дээрээ ялалтыг байгуулах тухай. Махан биеийн хүслийн нөлөөг ямар нэг хүчтэй хүчийг таслах бол тухай.
ялалтыг байгуулахад тугай, тэгээд бусад хүмүүстэй ялалтыг хуваалцах бол тугай.